За би ерөнхийдөө байр суурь үгээ эхэлчихье гэж бодож байна. Яг хоо хамгийн сүүлд хууль зүйн сайд болоод сангийн сайдд хандаж нэг асуулт байгаа. За нэгдүгüүрт яг энэ сайдын суудлын тухайд ялангуяа энэ сайд болох нь яг улс төрийн ажлын хуулийн зорилго мэт ингэж байгааг бол би бол анханасаа буруу шааж энэ бол буруу үзэгдлээ гэдэг ийм байр суурьтай байсан. Энэ байр суурь маань одоо ч гэсэн хэвээрээ байгаа. Харин ерөнхий сайдыг кабинетаа бүрдүүлэх, за нөгөө талаар намын удирдах зөвлөлийн шийдвэрт бол хүндэтгэлтэй хандах ёстой. Нэгэнт одоо олонхоор шийдвэр гаргаж байгаа бол тэр шийдвэрийг бол бид нар хүндэтгэж дагах ёстой. Гэхдээ улс төрийг бол зөвхөн сайдын албан тушаал төвлөрүүлж ойлгох нь өөрөө маш өрөөсгөл. Парламентыг өөрийг нь бол маш хүчгүй болгож байгаа. Парламентын гишүүдийн үүргийг бол бид нар маш сул харагдуулж байгаа, сул дорой олгож байгаа гэсэн үг. Тэгэхээр сайд болж иж бодлого явдаг мэт яг энэ ойлголтыг бүгдээрээ өөрчлөё гэсэн ийм нэг байр суурь илэрхийлээ. Парламентын дарга эрхэм спикерээ үг хэлж ийн л да, уг нь бол би эндээ хэдүүлээ хүндэтгэлтэй хандъя. Асуулт биш гэхлээр минутыг маань бас та болохгүй бол 1 минутыг маань нэмээд өгөөрэй. За хоёрдугаар дарчилсан нам бол энэ удаа зүй ёсоор сөрөг хүчний байр суурин дээр 2 жилийн дараа очиж байгаа та бүхэнд баяр хүргэе. Хэдийгээр парламентын хайран 2 жилийн хугацаа өнгөрсөн ч гэсэн одоо л манай парламент яг гардчилсан парламентын нэг чухал элемент маань ингэж амилж байгаад бол би бол хувьдаа маш их баяртай байна. Өмнөх төсвийн үеэр би хэлжсэн те ийм сөрөг хүчин гэж байдаг юм уу гэж хэлжсэн. Тэгэхээр нөө төсөв дээр ноён нуруу нь хугарсан шиг цаашид бас битгий ноён нуруу нь хугараад авчаасай гэж бодож байна. За 3 дугаарт ер нь энэ манай хууль зүйн салбарыг яг нэг хоорондоо хэрэг наймаалцдаг улс төрчдийн яг нэг арга хэрэгсэл болдог гэдэг энэ яриагаа одоо энэ улс төрчид болиул яасан юм бэ? Энд чинь өөрөө нийгмийн үнэт зүйл. Энэ бүхний ард хэн хожиж байгаа? Бүгд хожигдж байгаа үстэй. Бүгд итгэх итгэл нь байхгүй болсон. Улс төрчдөд итгэхгүй, шүүх эрх мэдэлд итгэхгүй. Энэ хинт хэрэгтэй юм. Тэгээ одоо энэ бүх зүйлээсээ сургамж аваад энэ чинь цаашаага энэ нийгэм чинь урагшлах ёстой үстэй. Тэгээ энэ хуулийн салбарыг одоо бүр ямар ч амьгүй олголоо. Энд чинь хамгийн чухал элемент шүү дээ манай нийгмийн хамгийн чухал үнэт зүйлийг хадгалж байгаа ийм салбар байгаад идэг. Тэгэхээр энэ салбарт нэг жоохон өөрөмсөг хандаасаа гэж бодож байна. Тэгээ анханасаа хэрэг ярьдаг хууль зүйн сайдыг бол томилж байгаад би бол анханасаа эрс эсэргүүцсэн гишүүний нэг. Тийм ч учраас өмнөх засгийн газарт бол маш хүмжилттэй хандаж ирсэн. Тэгээ энэ удаагийн засгийн газарт ирэх биш хэрэг ярихгүй гэдгийг хууль зүйн сайд нь мэдгэж байгаад за мөн ерөнхий сайдын талаар байр суурь илэрхийлж байгаад би хувьдаа баяртай. Хууль зүйн салбарын ч гэсэн энийг бүгд харж байгаа. Бүгд энийг бас нэг дор бүрнээ дүгнэлт хийж байгаа ах гэж бодож байна. За тэгээ хамгийн сүүлийн асуулт нь юу вэ гэвэл шүүх эрх мэдлийн санхүүгийн бие даасан хараат бус байдал гэдэг маш том хэрүүлийн сэдв болдог. Хуулиараа Гамбат гишүүн маш сайн мэдж байгаа. Манай хууль зүйн байнгын ороо шүүх эрх мэдлийн төсвийн төсөөллийг 5 сар 6 сард батлаад явуулдаг тий. Гэхдээ сангийн ам хизээч энэ хэвээр нь төсвийг барьж орж ирдэггүй. Хууль зөрчөө сүүлийн 2 жил бол дандаа хууль зөрчигдөж ирсэн. Тэгэхээр хууль зүйн сайд, сангийн сайд хоёр энэ асуудал дээр ямар байр суурьтай байна вэ? Өмнөх парламентын үед баталсан яг энэ хуулийн гол амин сүнс нь юу вэ гэвэл шүүх эрх мэдлийн төсвийг сангийн сайд мэддэг бишээ. Энийг бол их хурл өөрөө мэдээ шийддэг. Их хурл шүүх эрх мэдлийн бие даасан санхүүгийн бие даасан байдлыг хадгалах гэж хангах гэж баталсан ийм хуулийн зохицуулт байгаа. Тэгээ энэ юурээс амилахгүй байгаа. Тэгээ энийг амилуулахын төлөө хууль зүйн сайдыг бас манлайлал гаргаж ажилласаа. Энэ бол хууль зүйн салбарын хамгийн чухал асуудлын нэг шүү гэдэг ийм асуулттай байна. Тэгээд сангийн сайд, хууль зүйн сайд хоёрын дээр бас хариулт хэлээч гэж хүсэж байна. За хууль зүйн сайд эхлэв. Дараад нь сангийн сайд хариулъя. За шудраг өсөй шударгаар тогтоо игвэл энэ шүүх эрх мэдлийн шинжилгээг дууштай их ёстой. Гэхдээ шинжил гэдэг бол зөвхөн одоо хууль шинжилснээр болчихгүй. Тийм учраас энэ хууль шүүх эрх одоо эрх мэдлийн бие даасан бодлогын шинжилгээний одоо хөтөлбөр гэж хөгжлийн хөтөлбөр гэж батлагдсан. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх ёстой. Нөгөө талаараа бол энэ төсөв санхүүгээр нь хангаж яаж энэ хууль хүчний байгууллагууд, шүүх эрх мэдлийн байгууллагуудын алба багчдын нийгмийн асуудал, цалин хөлс цаашлах юм бол ажиллах орчин нөхцөлийг бүрэн хангаж байж бид энэ хуулийг авилга хээл хахуулгүй улс төрөөс ангид хэрэгжүүлэх боломж нөхцөл нь бүрдэнэ. Нэгдүгээр.
Хоёрдугаар энэтэй холбоотой хувийн эрх зүйн чиглэл за цаашлах юм бол арилжааны эрх зүй гэдэг маш олон хуулиудыг их хурл батлах гэж байгаа. Нэн шаардлагатай хуулиудыг нэн дэргүүнд батлана. Оруулж хилцүүлнэ. Энэ шүүгэл төлөөх тухай хуулиас эхлээд за тэгээд одоо улсын бүртгэлийг захимжуулах, төвлөршүүлэх, заавал энэ аж ахуй нэгжүүд аж ахуй эрхэлж байгаа иргэд аж ахуй нэгж байгуулж аж ахуй эрхэлдэг байх энэ одоо буруу тогтолцоог халахаас эхлээд ерөнхий сайдын ярьж байгаа энэ одоо эрх чөлөө аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг чөлөөтэй явуулах байж байгаа нэг аж ахуй нэгж гэж дайсан гаргаж ирдэг. Иргэдийнхээ эрх чөлөөг боомлдог, эцэст нь улс төрөөлөө дуусдаг, эдийн засаг ундаг, улс орон урагшилдгүй юм нөхцөл байдал байгаа. Өнөөдөр Монгол улсад бүтэн нэртэй бүлээн зөвстэй хүн байхаа болсон. Ёс зүй, ёс суртахуун гэдэг зүйл бол ёроолдоо ортолд оройтсон. Энэний хамгийн том хүчин зүтгэгчд нь өөрөө улс төрчид өөрсдөө. Тийм учраас би энэ улс төрийн хэрэгслийг хуулиар одоо хуулийн байгууллагаар хийдгийг болио гэж байгаа нь энэ. За нөгөө талаараа энэ хуулийн шинжилттэй холбоотой асуудал байгаа. Бидэнд хууль дутаагүй. Хэрэгжилт хангалтгүй байна. Энэ хэрэгжилтийг хангах асуудлуудыг бид эдийн засаг эрх зүйн үр дагавраар нь ангилаад өнөөдрийн байдлаар хууль батлагдаагүй журам хэрэгжиж чадахгүй хууль 1-7 жил болсон байна. Өмнө ч гэсэн бид нар ярьдаг байсан тийм. Хууль өөрөө хэрэгжихэд журам нь тодорхой байх ёстой. Журмаас илүү процессын хуультай байх ёстой гэж. Тэгэхээр энэ эрх зүйн процессын асуудлууд, материалын хуулийн асуудлууд гэдээ бидэнд асар олон асуудлууд ярилцах шийдвэрлэх зүйлүүд байгаа. Гэхдээ нөгөө талдаа энэ байгууллагуудын одоо уялдаа холбоог хангахтай холбоотой асуудлууд сая ярьсан энэ эрх зүйн шинжилгээг за сангасаа хариулъя. Баасан жаргал гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ шүүхийн төсөвтэй холбоотой асуулт жил болгоны төсөвтөр бас асуудлууд. Тэгэхээр гол мэдээж одоо миний хувьд бол шүүх засаг хараа тус байх, бие даасан байх, замун одоо үйл ажиллагаа тасралтгүй болох энд бол одоо мэдээж хөрөнгө оруулалт энэ шүүхийн төсөв бол шууд хамааралтай гэж үздэг. Гэхдээ одоо шүүхийн төсвийг бол одоо 6 сард хууль зүйн банкны аргаар хилцээд сангийн яамд ирүүлдэг. За төсвийн хязгаараа бид нар бол тухайн жилийн төсвийн хязгаарыг бол 6 сарын хуулийнхаа хугацаагаар 6 сарын 26-нд хилцээд ингээд сангийн яам бол 7 сарын 5 гэхэд салбарын яамд руу явуулдаг байна. Тэгээ энийг нэг хуулийн цаглбар болон төсвийн бидний өөрийн хязгаарын хүрээнд энэ асуудал маань одоо ингээд асуудал болоод явдгийг та бүгд мэднэ. Тэгэхээр энэ дээр энэ хуулийн цаглбарын талд нь ч тэр төсөв тусах талд нь ч гэсэн тантай хувийн асуудал хэдүүлээ хамтраад ажиллая гэж хэлж байна. За тодруулъя. Баасан жаргал гишүүн 1 минут. Би нэг зүйлийг хэлэх юм марцсан байна. Юу гэвэл гендерийн квотын асуудал засгийн газрын түвшинч төр, улсын хурлын түвшинч төр яг санаа зовсон ямар ч архиц дэвшил гарахгүй байгаа асуудлыг үлдээд байгаа. Тэрийг бас цаашид бас анхаарах хэрэгтэй байх. Ялангуяа улсын хурал дээр ирэх 28 оны сонгуул дээр 40% квот байгаа. Дээрэс нь орон нутгийн сонгуульд бид нар орон нутагт нэр дэвшигчдийн гендерийн квотын асуудлыг ярих хэрэгтэй байгаа. Тэгээд энэ дээр бас манай эрэгтэй улс төрчид бас манлайлалтай бөгөөд сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаасаа гэж бодож байна. За үгэлээ. За ганц төмөр гишүүн асуулт асууж